Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийнхаа бичлэгээр би Алтан одын амьдарч чадсан гуйлагчин өгүүлгийг сонирхуулъя. Амьдралдаа алдаад хэдэн жил архитлаа. Жил бүрийн баяруудаар байнга ганцаараа байдаг болсон. Яагаад гэвэл би их нэртэй хаягдсан. Хамаатан саднууд минь намайг тоохоо байсан. Гэхдээ ганцаараа гэж би шаналдаггүй. Учир нь надад ээж минь байдаг юм. Ээжтэй хаяа сүү барьж очмоор байвч. Гуйлагчны амьдралд мөнгө гэдэг зүйл ховор баялаг болохоор орой бүр гар хоосон очдөг байсан. Хэдий гуйлагчинч гэлээ би хүмүүсээс мөнгө хайрал гэд удамжинд зүгээр суудаггүй. Нэгэн цагт гитарын хамтлагт гоцлол гитарчин байсан нааваасаа сурсан. Аман хуурыг тоглодог байсан нь надад хэрэг болсон. Тэрийгэ тоглож би мөнгө болдог байсан юм. Ялгаагүй энэ гуйлгал гуйж байгаа хэрэг гэж бусдад харагдах авч сэтгэл дотроо бол би өөрийнхөө авьяасыг бусдад өндлүүлж байна л гэж боддог байсан. Хүмүүс намайг гуйлагчин гэж ярьдагч ягта бол бид бүгд л гуйлагчин шүү дээ. Өөртөө байхгүй зүйлийг бусдаас бүгд гуйдаг. Харин надад бол байхгүй. Юмаа гуйх найз хамаатан садна байхгүй. Байхгүй болохоор яалтаач билээ. Би гуйлагчин нь үнэн. Нэг өдөр би гитар амуугаар хоёроо зэрэг тоглоод үзсэн юм. Үнэхээр тохирсон юм шиг хослон дуугарах тэр нот чихийг минь сортоолгосон. Би цөөн хүнтэй газар цаасан хайрцаг урдаа тавиад тоглодог байсан бол одоо олон хүн явдаг газруудаар очиж тоглодог болсон. Тийм их олон хүний дунд байхад хэцүү байсан ч одоогийн миний байдалд бардамзаа нь ямар ч хэрэггүй зүйл байсан нь бас үнэн. Хэд хоног дэж тоглож суулаа. Сүүлдээ хүнээсээ ч хийгчүүл мэднэ. Гитар аман хуур хоёроо бүх зүрх сэтгэлээрээ тоглодог болсон. Овоо олооног тоглосон. Цаасан хайрцаг минь өдөр бүр мөнгөөр дүүрдэг болсон. Боломжийн мөнгөтэй болчихсон болохоор өөртөө хувцас авъя гэж бодов. Гэвч тэр мөчид ээж минь санаанд орсон. Нэг дээлээ хитрхи овдаан өмсснгийг нь санав. Тэгээд торго авч ээжтэй дээл хийлгүүлэхээр боллоо. Ойдолчин намайг анхаарад хинээс мөнгө булгаалав гэж Палхи талаас ус. Тэр үед сандарсан да. Үгүй хичээ. Би хулгай хийдэггүй. Би өөрөө авьяасаар олсон мөнгө гэж хэлээд гитар хуур хоёроо харуулсан. Бүрэн итгээгүй байж мэдэгч намайг л хулгайч гэж бодхоо болсон. Улмаар бид хоёр жаахан ярьцуулаа. Би бүх түүхээ нуулгүй ярьсан. Ойдолчин гэж миний дөө энэ дээлийг ээжтэй өгөх гэж байгаа юм байна тийм үү гэж асуухад нь би тийм ээ ээж минь шин дээл өмсөөгөө утсан. Байнга ээжигээ зовоодаг болохоор нэг удаач болов баярлуулах гэсэн юм гэж хэлээд нөгөө ихч рүү харахад тэр өөдөөс минь хараад за ихчийн дөө ихчтэй дээлээ хийг торгоолаа адэр. Би чамд үнгүй хийгээд өгье гэж хэлсэн. Би баярлсан. За одоохон гэд өрөөний хаалгыг гаднаас нь хаагаад торгоны дэлгүүр рүү явсан. Олон янзын торгонууд байв. Хамгийн үнэтэйг нь авъя гэхэд миний мөнгө хүрэхгүй байв. Гэхдээ хямдхатыг нь бас авахыг хүсээгүй. Дунд зэргийн үнэтэй арт зөөлөн мэдрэгдсэн торгыг аваад ойдолчин эгч рүү эргээд гүйсэн. Хэд хоногийн дараа
ирээд авчих гэхэд нь за тэг гэд хаалгыг нь зөөлн хаагаад хөгжмүүдэд тэврээд гарсан. Тэр өдрөөс хойш 7 хоног өнгөрсөн. Овооч мөнгө олоод комиссийн хувьд судалдаг дэлгүүрээс өөртөө өмд цам завлаа. Тэгээд ойдолчигч дээр яваад очтол уран гоё ойдолтой сайхан дээлийг миний урд тайхан дээр их баярлсан. Ойдолчигчтэй баярлаа гэж хэлчихэд ээж рүүгээ ярангүйс. Тэгтэл хаанаас ч юм бэ гинтл нэг машин гарч ирсэн. Нэг мэтгэд би ээжийнхээ дээлийг 2 гартаа тас тэврээд зам дээр хэвтэж байсан. Арай хийж замын хажуу руу гарч ашлахын дээр очиод эргээд артал өнөө машины жолооч 10,000 төгрөг чулуучаад арилаад өгсөн. Хараа минь муудсан байсан болохоор дугаарыг нь харж чадаагүй. Тэр үед миний зүүн хөлөл хугарсан юм шиг санагдсан. Алхахад их хэцүү байсан. Нэг мод олж таяг болгоод худалдаж авсан хувцас хийлгүүлсэн дээлээ барьсаар гэрээ зүгэлсэн. Гэртээ ойртохын хэрээр гартаа барьсан дээлээ улам чангаатгаад шүд зүүн алгасан. Гэртээ орлоо. Ээж минь цай чанаа зогсож байв. Хүү минь хүлээ яасан бэ? Юу болов? Гэд ээж минь намайг түшиж сандал дээр суулгав. Ээжээ мэ гэд чан атгсан дээлээ өгөх гэтэл торн цус олчихсан байхыг анзаарав. Тэр цусыг ханцуугаараа маш хурдан арчиж амжсан. Дээлээ торноос нь харахад ээжтэй өглөө аз болж дээл нь цус болоогүй байсан. Зовоож байсанд уучлаарай гэд өглөө. Ээж баярлсандаа уйлаад намайг тэрж аваад үнсгэт нь би ч уярч ээжигээ тас тэрсэн. Тэр өдрөөс хойш хөл минь муудаж алхаж чадгаа байсан. Хөгжмөөж тоглохоо болсон. Нэг өдөр таяг тулаад эмнэлэгт очиж шинжилгээ өглөө. Эмч хэлж байна. Уучлаарай миний дүү. Машинд даруулах үедээ дархинда том гэмтэл авч. Гэт үгийг үзэж хэлсэнгүү дууга хураалаа. Юу болсон юм бэ? Та яагаад дуурахгүй байгаа юм бэ? Гэтэл чи өнөө маргаашгүй болсон байна. Сайндаа л 10 хоног амьдё гэж хэлээд өрөөнөөс гараад явчих. Намайг өгчүүл ээж минь яах вэ гэсэн бодлол тэр үед толгойд минь хамгийн түрүүнд төрсөн. Дугуулсан амтэн эмнэлгийн шатаар бууж хаалгаар нь гарлаа. Гараад хэсэг зур сандал дээр сууж тайвшрав. Ээжийнхээ хажууд байвал миний өхийг ээж минь хар. Тэгвэл ээжийн минь зүрх дийлэхгүй харгаж багт гэж би бодлоо. Тиймээс гадаад явлаа гэж хэлээд гэрээсээ гарахаар болов. Тэгээд сүүлчийн удаа ээжтэйгээ уулзахаар гэр рүүгээ ортвол ээж минь миний хийж өгсөн дээлийг тэврээд шалан дээр хэвтэж байлаа. Ээжээ гэд орлоод очтол ээж минь нэгд амьсгал хураасан байв. Ээжигээ би чангаар дуудан орлоо. Хоёр нүднээс минь нулимс урсаж байв. Амьдрал ямар ч утгагүй болсон байв. Жаахан эд хөрөнгөө зарж архичин боллоо. 3 хоногийн дотор би ээжчгүй
гэрчгүй, итгэлжгүй болсон. Хотын гудмаар архи өнөртүүлээд гойн алхах намайг хүмүүс харга уйлах чинь хувхаа архичин хэмээн дуудаж байлаа. Тэр үед эмчийн хэлсэн үг санаанд оров. Өвчнөр хөөхгүй бай гэж шийдэв. Маргааш нь болж архич гарлаа. Ноорхоо хувцастайгаа эмнэлэг рүү яваад орлоо. Зүрхний дутагдалд орсон хүүхдэд зүрх хэрэгтэй байгааг олж мэдлээ. Сургалтал цусны бүлэг нь надтай ижилбэ. Эмч итгэлсэн. Би донор олмоор байна. Тэр хүүхдэд миний зүрх хэрэгтэй. Эмч татгалцсан. Та хүн шүү дээ гэж хэлсэн. Өөрийгөө хэд хоногийн ч насгүй болсныг би эмч итгэлсэн. Би тун удахгүй тархиныхаа гэмтлэр өхөн. Гуйлах чинь ч гэлээ миний зүрх ирүүл. Надад одоо өглөө сайх хэрэгч байхгүй, амьд үлдэх гэж зүтгэх шалтгач байхгүй болсон. Гэдгээ хэлсэн. Эмч нарт надад зөвшөөрсөн. Хагалгааны тэр өдөр миний хувьд алтан нарыг харах сүүлчийн өдөр минь байсан юм. Тэр өдрийн нарны туяа их хурц байсанд би баярлсан. Хагалгааны өрөөнд орж хэвтэхдээ ээжтэй хийлгүүлсэн торгон дээлээ сүүлчийн удаа атгаж үнэрлсэн. Ээжээ хүүн очлоо гэд нүдэ хансан. Сүүлчийн амьсгал татгад зүрх минь зөөлөн зохиолсоор цээжнэс минь гараад явчихна тэр. Амьдралд би алдсан ч амьдрах хүсэл, амьдрах шалтгаан надад байсан юм. Тэр шалтгаан бол миний ээж. Хэдий би гуйлах чинь ч гэлээ бусдаас гуйж аваагүй ээж минь надад байсан юм. Амьдрал мөнх биш. Хүн төрдөг, хүн үхдэг энэ жам. Энэ жамаар би үхсэн ч миний зүрх тэр хүүгийн цээжинд үхэн үхтэл нь зохилох болно. Тиймээс би жаргалтай байна. Амьдрал гэж зүйл зөвхөн хүний зүрх сэтгэл дээр тогтдог болохоор би амьдарч чадсан гуйлах чинь. Энэ удаагийн мань бичлэг таалагдсан гэж найдаж байна. Та лайк дараад комент хийээрэй. Мөн subscribe дарахаа мартаа зай. Таны дарсан subscribe болон лайк комент чинь миний хувьд маш том уран байх болно.